Энэ сарын 9-ний өдөр манай хойд төрч Орос албаны улсын Сочи хотны явагдсан ээлжид гаранд Шагли давсанд гарч чадсан Серхио Пересийн хойд мэрэгчлүүдээс өндөр үнэлгээ авсан. Америкийн Грампи уралдаанд багийнх нь болоод автоспорт сонирхчид түүнээс их зүйлийг хүсэхгүй байна. Учир нь өнгөрсөн жилүүдэд тэрээр 3 чудаа Америкаас авто ойруулгад гарсан ч уралдаанаа дуусгаж чадаагүй юм. Ялалт байгуулахад амар биш гэдэг хүмүүс ойлгох хэрэгтэй. Орос албаны улсад эхний 3 байрт орно гэдэг сайхан байсан. Учир нь тийс өөр өөр амьсгал зам биднийг хүлээж байсан. Миний хувьд онцгой 7 хоног байсан. Энэ амжилтандаа ч би сэтгэл хангалуун байгаа. Гэхдээ энэ оны хамгийн чухал гараа бол Мексикийн Грампри уралдаан. Мэдээж унган нутгийнхан Грампри төрүүлж чадвал ард түмнийхээ хувьд тэрээр онцгой хүү хэвээр үлдэх болно. Гранд Премерио де Мексико буюу Мексикийн Грампри уралдааны үндсэн гараа эх сарын 1-ний өдөр явагдах юм. Сочи автодромд үзүүлсэн амжилтаа тэрээр давтахыг хүсэж байна. Перес бол гайхалтай нисгч түн чадахгүй зүйл гэж байхгүй. Бид хоёр маш удаан ярилцдаг. Учир нь уралдааны үеэр бие ойлгох нь чухал шүү дээ. Боломжгүй зүйл гэж байхгүй. Бид үндсэн гараануудаа төрүүлэхийг хүсэж байна. Юутайч миний эхний зорилго бол хэдэн жил туршлага хуримтлуулж эцэст нь бусад багуудад цохилт өгөх явдал. Тиймээс энэ үдрийг амжилтаар дуусгахыг хүсэж байна. Одоо тэд Мексикт уралдааны өмнөх альжаалаа тайлж, электрон спортоор хичээлэн сайн үнсийн ажилд нэгдэж байна. Дахин сануулгад энэ оны эцсийн Гран При уламжлал ёсоор 11 сарын 29-ний өдөр Абу Дабид явагдах юм.